Хийн зүг юуны тулд хиний төлөө зэрэгэр чүүд бүхэгтэй ногоо машинтайгаа бүрэн хийв чээр хайчхан бэхүү дархан орны мээр хамгаалан босч даяар одны мээр өмгөөдөн зосч ататайсны өгдөглөн дарха аанд зүдөлтийн айрин ирч байна. Хатун ям хүлээн цусах хайтах орныхоо төлөө хатан зоригт хүүгүүд минь өгсөө хоч мүндр алтаар үнэгдэх баатар их ядал халахын голд болж өгсөнийг бид мартах учиргүй суман ил дээрээ дайснуудаа тэд хярцог сөөм газрын төлөө амиа чүлх айлын монгол цэрийн нэг зоргийг дэлхийн түгхэл мөхөлсөн мохош хүчин зоригт дайчин ард түмэ их орон гэдэс гэсэн газар шороо нэг л биш бидэн заяасан энэ мотор минь бусдаас бид хамгаалаа монгол гэж хамгалж чиний төлөө үхэх чадна их орон бин аз шаргал хэрэлтүүлж байг ихи үсэн ард нүхтэн амних бай цэрэг ирчүүд нь ширүүн бүхнийг сүрч чадна их орон туудсан цахитээ битлээ үсэх сүмэд эсэх бүнгийн зорхтой сүрсэн дайчин эрчүүд алтан хэдийн зов газрын амьяраа нүхтийг бид мартахгүй монголоороос нүр зэрэгцээ морин атак шуурхан бороо жаргал ирээд үг очд бэлэглээж дайчин хөөгүүд анхан гэлэн шиглээ хизээд бэлэг их орж хүчин бай бидний зүрхэн их орж цохилж бай дайны хац үдэр тойроогүй дайр дайчин хүтбэ дайбоог байж хат чулуун мэд ирэлхэг дэдий хатуужил халах юм ирч үүдэ хам бахи хүмүүжил их бодгийн хатлөө өрсөн цангарахтай ирхэг хасан сүтгэлээ хайлах их оронтой монгол усын хартышгүй давах нэлхийг авч ирсэн бохоц үтсэн амтүн Let's go!